Улзит Фалас төвийн 1-р дохорт үйл ажиллагаагаа явуулдаг Гандерсн Барцаа зэлийн өчлөгийн үнэтэй дэлхийн дэлгүүр нь үйл ажиллагаагаа улам мөрөгжүүлэн дахин давтагдашгүй загварын сонголт, урт хугацааны чанар баталгааг үйлчлүүлэгчдэд амлах Гандерсгийн үнэтэй дэлхийн дэлгүүрийг шинээр нэгэд байна. Чанар загварыг эрхэмлэж шинэлэг бүхнийг эрэлхийлсэн. Эрхэм хөнгөрчүүд та бүхэндээ манай дэлгүүр нь тансаг нарийн хэдтэй төрөл бүрийн чамин гоёл үнэтэй дэлгүүрүүдийг хамгийн хямд нь загвар хийцэн өргөн сонголтоогоор худалдаалж байна. Тодруулбал загвар хийцэн хаач давтагдашгүй шин загварын алтан эмэг алтан бөгж хослол манитин гинж манитин бөгж хослол дан эмэг мөнгө идэлгээд төрөл бүрийн үнэтэй дэлгүүрийг төрөл загварын өргөн сонголтон дор худалдаалж байгаа бол орон нарийн хийц урт настай идэлгээ Монгол чанарыг танд мэдрүүлэх Монгол дарахад хийц бүрдэн өөр өөр хэв шинжийг агуулсан уралсан мөнгөн аягнууд мөнгөн татвартай гангар шаазан аяг цагаан болон улаан шар зэсэн домбнууд мөнгөн эрх мөнгөн цөксгэд бүх төрлийн үнэтэйдлэл мөнжигтэй бүхнийг цөм бүрэн худалдаалж байна. Манайх үнэтэйдлүүдэд зах зээлийн ханшнаас хямдар худалдаалж байгаагийн дээр нээлтийн урамшуулал зарлаж бүх барандаа 5% хямдрал зарсан. Мөн 50,000 төгрөгийн худалдан авалтгүй суглаан дөрлцөх эрхийг олгож байна. Манай дэлгүүрээс шинэ жилийн баяр тохиолдуулан охид өсгөөчдөд дэлхийн брэнд Swarovski брэндийн бүтээгдэхүүнүүд онцолж байгаа бөгөөд шинэ загварууд ирсэн байгааг тулхад таатай байна. Өсгөөчд та бүхнийг шинэ жилийн баяраар улам гэрэлтүүлэх чамин ганган гоёмсог эдлүүд зөвхөн манай дэлгүүрт худалдаалагдаж байна. Мөн Гандерс Барцаа зээлийн үйлчилгээ ажиллаж байгаа бөгөөд бүх төрлийн үнэтэй эдлэлийг барьцаалан бүх бага үнэлгээ өндөр нөхцөлтэйгээр Барцаа зээлийн үйлчилгээг дөрвөн шуурхай үзүүлж байна. Манайх өдөр бүр өглөөний 10-аас оройн 18 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг Улзит Фалосын 1-р дохорт 103 тоод та бүхнийг урьж байна.